UBS-с таатайгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд үзэгч та бүхэнд хэрэгтэй мэдээлэл, сонирхолтой ярилцлага өрнүүлдэг кофе цайны нэвтрүүлгийн шинхэн дугаар эхэлж байна. Ингээд студид ирсэн зочдоо танилцуулъя. Ариун эрчим бясалгалын төвийн багш Нямбаяр, Чин Заяа нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргий. За, сайн байна уу? UBS телевизийн хамт олон толон нийт үзэгчтэй бас бүгдэнд нь өглөөний мэнд төргий. За, өглөөний мэнд төргий. За тэгэхээр бас ариун эрчим бясалгалын төв юм байна. Үйл ажиллагаа хэр явж гээ, сургалт нь одоо тийм хүмүүс их одоо орж гэн үү, ямар хөө сүүлийн үед одоо сонь сайхан сүүлийн үе. Заавал хүмүүс бол маш их хандж байгаа. Яагаад гэвэл энэ яг одоо өнөөгийн нийгмийн толгомсон хамгийн чухал нэг асуудлын нэг, бүр номер нэг асуудал шүү. За энэ бол угаасаа хүний бүх хүн сэтгэл зүйтэй, оюун бодолтой. За тэгэхээр эрүүл мэндтэй тийм үү? Тэгвэл хүн сэтгэл дээр ажилласнаар оюун бодол, бие сэтгэл маад бүгд эдгэрж хялаашар тайвширч хамарна. Тэгэхээр энэ одоо маш олон хүмүүс энэ одоо сэтгэл готрал, тэ өвчин, за сэтгэлийн асуудлууд орж байгаа учраас энэ зүйл рүү маш ихээрээ хандж байгаа. Угаасаа ч гадуур тэр чигээрээ сэтгэл зүй, тэр чигээрээ бясалгал гэдээ маш олон төрлүүд байгаа, маш олон энэ нээлттэй байгаа, тэ. Тэгэхээр манайд маш олон хүмүүс бас маш масаараа үзэж байна. За тэгээд хүмүүс нөгөө шийдвэр гаргахдаа нэг үзэл өв биенд орно гэж шийдвэр гаргаж дгүй юм байна. Аливаа зүйлийг тодорхой хэмжээний үзэж ихтгэл өнөшөлт сууж байгаа, тэгж чад ирдэг. Тэгэхээр бас бясалгал маань одоо яг явагдаад өнөөдөр сүүлээсээ 3 дахь өдрийн бясалгал явагдаж байна. Тэгэхээр бас онлайн бясалгал, танхимын бясалгал гэдэг нь бас нэлээд олон хүмүүстэй өтөөр үйл ажиллагаа явуулж байгаа. Сар болгон тасралтгүй гэдэг хоёр энэ одоо бясалгалаа зохиож явуулж байгаа. Тэгэхээр бас маш гоё хүмүүс, гоё нааштай хүлээж авч байгаа. Би ойр үед мэдрээг энэ гоё мэдрэмжийг мэдэрч байна. Хамгийн зөв газараа ирсэн байна. Яг цагаан нь болдлоо би энэ чи ирээ сууж байна те. Тэгээд үнэхээр би бас олон газараар явж олон юу яахгүй зөв зүйлээ олд сонгож ирсэндээ баярлж байна гэдэг ингээд маш олон сэтгэллөд бас байгаа. Тэгэхээр бас яг одоо өөрсдөө одоо яг бясалгал хийх гээд ирж байгаа хүмүүс яг ямар асуудал нь их байна? Ямархоо одоо яг тий би яг ийм юмд одоо толгомтчлаач гэдэг юм уу? Тийм одоо сэтгэл санаа ингэж байна гэдэг юм уу? Тэр нь ер нь дийлэнх одоо ихэнх хувь нь ямархоо асуудлууд байна? За ихэнх хувьд нь болохоор энэ мэдээж нийгмийн стресс хамгийн их байгаа. За тэр стрессээс үүдсэн ууралж байна тий. Ууралцартай болж байна. Эсвэл гонж гутарж байна. За тэгээ айцтай болж байна. Нийгмийн сүлжээнд байгаа бүх мэдлийн мэдээллүүд маань хүнд айцыг төрүүлдэг. Тэгэхээр хүн тэр мэдлийн мэдээллийг аваад ирэхэд тархин татмаар суугаад тархи тэрэнд итгэж эхэлдэг. Тэгэнгүүтээ нэг мүзэл ийм хоол идэвэл баг болохгүй, ингэж хийхгүй болохгүй гэдэг үйлдэл болгоно хяндаг. Тэрэнд тэгдэг гэсэн шүү, амар гэсэн шүү, ингэж болохгүй юм шүү гэдэг ингээд нийгмийн сүлжээнд байгаа мэдээллүүд ч өөрөө маш их болсон байхгүй. Одоо Facebook-ээр авч яаны, Google-ээс авч яаны, YouTube-ээс авч яаны гэдэг маш олон сүлжээгаар илтгэв мэдээллийг авч байгаа. Тэр ямар шүл төрхөөр биднээс авч яаны те. Тэрнээс болоод сэтгэл зүй өвчлснөөр дагаад бие өвддөг хүмүүс маш их ирж байгаа. Одоо зүрх савладаг ч юм уу те. Гэхдээ очиад үзүүлэхэнгүүт ирүүл. Эсвэл ходоод өвддөг ч юм. Энэ бол ходоод ууралцартай хамаатай. Зүрх бол айцтай, гомдолтой хамаатай. За тэгээд толгой их өвддөг. Тэ нуруу их өвддөг ч юм. Тэ энэ зүйл нь яаж ихэр хит их бодол санаа өндөр байна. Маш их өөрөцтэй байгаа ачаал болж байна. Тэгээд өөртөө маш их одоо ийм завгүй байлгаж байна гэд хит их ачаал болж бодол тэ маш олон юм зэрэг амжуулах гэж ингэж бодсоноос болоод тарих маань ачаалсан болоод би өөрөө ядарч байна. Сэтгэл өөрөө бас тавгүй олж дээ. Ингээд бодлоос шалтгаалаад би сэтгэл хоёрч амархгүй байгаад ирэхээр биднээс нойргүй хүмүүс маш их байна. Нойргүй болоод ирэнгүүт биднээс ажлын үр бүтээл, бус юмнууд бүх сэтгэл зүйд бүх юмд нойр хамааралтай. Тэгэхээр ингээд нойроо дагаад бүгд ингээд гээл хүмүүс яаж яах гэхээр ийм төвшөнд байжгаад баг багаар ингээд өдр их сум ядраа явдаг. Ядраа л байд. Энийг өөрөө сайжруулахгүй, энийг өөрөө тээ тайвшруулахгүй тэ энийг өөрөө сэргийхгүй цэвэрлэхгүй болохоор гээл өдөр их сум цаана нэг хар нүх томрол тэ зовөр нэмэгдээл өдөр их сум ядраал өнөөдөр амарч чадаагүй маргааш дахиад ажилтай хаал амарч чадахгүй доошлоод ингээл л өөртөө цаг гаргахгүй өөрийгөө ойлгохгүй өөртөөгөө тулж харьцахаас эмээдэг цутаадаг өөрөөсөө айдаг. Тэгэхээр энэ айц гэдэг маань өөрөө зөвхөн л хийсвэр зүйл нүр тулахд л алгал. Тэгэхээр жоохон зориг хэрэгтэй, чиглүүлэх хүн хэрэгтэй. Энийг заагаад өгөх, тэ ямар үйл хийх үү гэдгийг биднээс заагаад өгч байгаа учраас биднээс хандж болно. Найдвартай би өөрөө бит хоёр тэ хоёул өөрөө ийм байдалд ороод ийм хэцүү байдал бие өөдөө сэтгэл өөдөө бодол
тий маш их сөрөг зүйл хүчтэй төвлөрөөд маш их ядаргаа тий маш их стресс готролд ороод энийгээ бяцлалаар дамжиж биднээс эрүүлжүүлж тайв амгалан болсон учраас бүх зүйл боломжтой итгэх хэрэгтэй итгэхгүй бол таныг энэ орчлонгийн юу ч хүрчлэж чадахгүй нуруу өвддөг гэдгсэн чинь тий нуруу чинь бас тэр бодол санааны одоо тий ядаргаа бас тэрнээс болд юм шүү дээ тий нуруу бол үнц хүрттэй холбоотой нуруу бол хамгийн чухал хэрэгтэн бүр хамгийн чухал хэрэгтэн хүний амин судал амин цэг нуруу амин гол гэж ярьдэг шүү дээ хүний гол гэж ярьдаг гол тасрах гэж ярьдаг тий тэгвэл энэ нуруунд бүх зүйл явж байдаг нурыг дамжаад хоёр вен артерийн суудс явж байдаг хөх тэгвэл нуруу тэгш нуруу тий эрүүл байх юм бол хүний амьдрал тэгш тий ягаад ноён нуруутай гэж ярьдаг тэгвэл нуруу бат бөх багцмаа тэр хүн амьдрал тэнцвэртэй байна амьдрал тий тогтвортой байна тэгвэл хүний нуруу гинтэд ирэхээр нуруу хазаалттай ч юм уу тий нуруу суултай ч юм уу юм болоод тэр сэтгэл санаа тогтворгүй болоод ирдэг тэр хүн өөрөө нөө үндсэн тасрах гэдэг ингээд гахах гад штэ энэ үндэс хүрд эхлээд үндсийг суйрлуулдаг бол үндсээс дамжаад нуруу ингэж байрладаг. Тэгээд үндс сайн байхсмаа нуруу бат бөх үү. Тэгвэл энэ үндс сайн мод яг уу бат бөх оршин шүү дээ. Хинжээш болохгүй. А үндс муу мод яг уу дорхноо ганхаад байна. Энтэй яг нэгэн адил ялгаагүй. Тэгэхээр энэ нуруу үндэс гэдэг маань бидний хамгийн чухал хэрэгтэн. Тэгэхээр үндс хүрд алдагдтаа болоод ирэхэр хүмүүс яадаг вэ? Гуниг, готрал, айдас, тэ гомдол бүх асуудлууд. Тэгээд сэтгэл дандаа ингэ савладаг. Ерөөсө тогтож өгдөг. Алуу зүйл пертч гээд гинтч гээд төртч гээд ингэ яваад байдаг. Азгуутал бүтлгүүтэл тэгээд тэр амиа хорлох ч юм уу тийгээд үндсэн тасрах гээд штэ тий. Өөрөө шууд амиа хорлох гэдэг шууд амин насаа хизээл хизээ ингэ тасрахад бэлэн ингэ явж байгаа хүмүүс маш олон байгаа. Гэхдээ сэтгэл хөдлөлд орчоод амиа хорлох гээд явж байгаа юм. Тэгээд тэр болгонд энэ үндс хөр бүх хөрдүүдээ сайжруулснаар таны бүх бие организм сэтгэл зүй оюун бодол ч сайжрна. Тэгэхээр энэ хүрдүүдийг та өөрийнхөө дотроос өөрөө сайжруулж болдог юм. Хичнээн хүнээр засуулах юм бэ? 1000 хүн дээр очиж мөнгө өгөх юм бэ те? Өөрөө энэ арга ухааныг сурч аваад өөрөө дотроос өөрийгөө эрилжүүлэх юм зүрдээ сайжруулах доктортой сэтгэлийн доктортой болох боломж биднээс байгаа. Тэгэхээр ер нь бол ихэнх ирж байгаа хүмүүс бол нийгмийн стресс те стрессээс болоод те оюун бодол ч ингээл одоо юу гэдэг юм яг докторгүй байгаад байна тий. Тэгэхээр тэрийг бас хүмүүс маань яг гаднаас бас үсээд нь шүү тий. Гаднаас л нөгөө стресс тий энэ юу гаад байгаа болохоос тий. Тэрийг ингээл гаднаас намайг өөрчлөх юм шиг л бас хүлээгээд байна шүү тий. Тэгэхээр өөрөө тэрийг бас дотороосоо мэдээж өөрчилж тэр бүх зүйл ирүүл байна тий. Хүүхдүүдийн хувьд Хүүхдүүдийн хувьд гэх юм бол бас сэтгэл зүйдэр маш их өөрчлөлт гардаг л да. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд гэдэг болохоор ууртай, эсвэл айдастай, гомдолтой тий нөгөө үзэж харсан киноноос авсан тэр сэтгэл зүй мэдрэмжээ ингээд дотоороо тээцэн, хадгалцсан тий янз бүрийн зүйлээс айдаг. Ийм сүлжээтэйг таа буруу харсан тий. Эцэг эхтэйгээ бас таарамж муутай ч юм ойлголцож чаддаггүй. Эсвэл эцэг их нь тухайн хүүхдийг сайн гэж тий ярилцаж чаддаггүй. Эсвэл үгүй сайн сонсохгүй. Дандаа л чи тэгээд ээ ингээд ээ гэдэг ч юм уу тий. Ийм асуудалтай хүүхдүүд нэлээд ирдэг. Тэгээд оюун бодол санаа нь илүү тунгалаг, тайван болоод аливаа зүйлд талархах, инэрэх, тийм ээ өөрийгөө зөргжүүлэх. За тэгээд илүү төвлөрөлттэй, анхаарал сайн болж хөрдөг. За тэгээд нийгмийн бас нэг чухал асуудал гэвэл бүх хүмүүс өөрийгөө удирдах чадвар маш муу байна. Өөрийгөө тайвшруулах, тийм ээ бодлоо намжаах, бодлоо удирдах, за сэтгэл зүйгээ удирдах, хянах, тийм ээ чадвар муу байна. Шууд л юу л бол орох нь автж уралчаал. Юулал стресстэй л тий. Юулал гомж гутарчаал. Тэгэхээр яаж яах вэ гэхээр биднес ухамсар муу байх гэсэн үг. Ухамсар сайн байхсмаа хүн өөрөө удирдах чадвар сайн байдаг. Ухамсар муу байгаад ирэхээр яах вэ гэхээр гадны ямар нэгэн хүн 5 метр хөвөр мэдээлэл авдаг хгүй хин нэгэнтэй харьцаад тэр хүнээс шууд мэдээлэл авч байгаа. А зурагтаар фейсбүүкээр юм тий бүх мэдээллийн хэрэгслээд мэдээлэл авч байгаа. Энэ мэдээлэл маань ухамсаргүй хүнд яадаг бол шууд шүүлт өргөө ордог. Шууд нэг айцтай мэдээлэл хүлээж авлаа. Тархинд нь суулаа. Дараа нэг амьдралд нэг асуудал тулгуурууд нөгөө нэг айцтай мэдээлэл чинь сэргэж гарч ирээд өөрийг нь айлгадаг. Олон бүр тавгүй болгодог. Тэгэхээр биднес нөгөө нэг шүүлт өргөө хүлээж аваад энэ тархинд ингээд зуршил буюу далд ухамсар зуршлуулаа суучих юм гэсэн үг ерөөсөө. Тэгэл тухайн нэг өтөх нэг жижигхэн уур хөрөх юм болгонгууд л гарч ирээд гэсэн үг. За ингээд ирэхээрээ хүн яах вэ гэхээр сөрөг хандлагатай, автоматар сөрөг хандлагатай болоод ирж байгаа. Тэгэхээр амьдралыг ингээд өөрийнхөө л дотоодоор ер нь хүн хардаг. Гонигтай бол бүх амьдрал гонигтай санагдана. Хэцүү дотор хэцүү бол бүх амьдрал хэцүү юм шиг санагдана.
таны сэтгэлийн тол амьдрал чинь гэсэн үг юм. За тэгэхээр хүн энэ сөрөг хандлагатай болоод ирэнгүүт бүх юмыг сөргөөр харж эхэлдэг байхгүй. Хичнээн эерэг хүн байсан сөргийн л ал. Шүүжл тэр хүнийг шүүн. Аа хичнээн ийм тэгвэл өөрөөгөө эсрэгэр нь болох боломжтой. Маш гоё эерэг, маш гоё ийм ухамсартай, маш зөв мэдээлүүдийг өөртөө авдаг, хэрэггүйг нь хайдаг. Авах гээхийн ухаанаар хандаа гэж уустай. Тэгвэл хүн энийг би авах уу, энийг өөртөө шингээж авах уу, эсвэл би энийг хайх уу гэдэг нь хүний өөрийн сонголт гэдэг юм. Ухамсарын төвлөрлийн сонголт гэдэг юм. За тэгвэл хүн ийм хүн яах уу гэхээр ямар ч сөрөг зүйлсээс нэг эерэг нь хардаг болдог. Ингээд ирэхээр л хүн дотроо тэр тайван мэдрэмжийг, эерэг мэдрэмжийг, эрч хүчтэй мэдрэмжийг, өөдрөг мэдрэмжийг, итгэлтэй мэдрэмжийг, тэ чөлөөтэй мэдрэмжийг авдаг. А тэгэхгүй бол нөгөө нэг олон сөрөг бодолтой баригдаад ийм хайрцаг дотор орчихдаг гэсэн үг. Яана, яана гэсэн ийм хайрцаг. Тэ? Ингиж болохгүй, тэгж болохгүй гэдэг хайрцаг. Яг л өөрийнхөө нэг энэ ганцхан ирэл байдаг гэсэн энэ ганц өнцгөөс л хараад байгаа. Өөр ингэж гарч ингэж өөр өнцгөөс харахгүй, өөр өнцгөөс бодохгүй. Зүгээр л ганцхан өнцгөөс харчаал амьдралыг яг өөрийнхоо байлгах гэж хичээгээл ийм л байх хэвээр гэл ингээл нэг юм баригдчихад. Тэгээд амьдрал нь яг уу? Яг бодсон шиг явахгүй. Яг бод таны бодсон шиг амьдрал явахгүй болоод ирэнгүүт та унж эхэлдэг. Өөч яа салахгүй байна. Ингээд гээд заавал ингэх ёстой шүү дээ. Ингээд ганцхан нэг чиглэл рүү хараад шүү дээ. А тэгвэл ингээд унж эхэлдэг. Хизээш амьдрал таны бодсон шиг төлөвлөсөн шиг явахгүй. Хизээш хүүхдүүд чинь таны бодсон шиг байж чадахгүй. Энэ бол тис өөр ертөнц, тис өөр хүн. Та юуч өөрөө ч та яг бодсон шиг байлгаж чадахгүй. Төгс байлгах гэдэг хүн хичээнгүүт төгс зүйл гэж төгс хүн гэж байхгүй. Тэгвэл өөрөө төгс байхгүй болоод ирэнгүүт яг ундаг. За тэгэхээр аянда бяцлал хийгээд ирэнгүүт нь том хүрээтэй болно, том сэтгэхүйтэй болно, том савтай болно. Энерги чинь томрохоор яг удаад бүх юм чинь томорно. Ажил чинь томорно, мөнгө чинь томорно, бүх сэтгэл зүй чинь томорно, бие чинь томорно. Энэ бол зүгээр би нэг томроод юм хаалт шиг болчихоо юм биш. Энергийн томс, том энергитэй хүн гэж байна шүү дээ. Том энергитэй хүн яг хоол юм. Том энергитэй юм их зүйлийг хийнэ. А жижигхэн энергитэй, жижигхэн бодолтой, жижигхэн мэдрэмжтэй юм яг хуу. Энд чинь л тойроод эргэлдээд тэхгүй. Энэ юм нэг тойрог шүү дээ бүх зүйл. Нэг юм тойрог татчихад тэхгүй. Бодлын тойрог, мэдрэмжийн тойрог, тэ амьдралын тойрог. Тэр тойрогоос гарахгүй өдрүүлгэн хийдгээ хийн боддгоо бод мэдэрдгээ мэдэр. Нэг өдөр тэ за эн чи өөрчлөе тэ гой болгоё гэх. Нэг өдөр хичээ болохгүй болохоор маргаашнаас нь яг хуцаад. Заа л нөгөө тойрогтой. Тэгэл наа чи худлаал юм биш шүү дээ гэж ярьдаг. Өөрөө хичээгээг өөрөө давтаагүй давтал. Өдөр болгон давтаагүй гэж ийж. Аа бид нас муу зүйлийг бол яг уу. Өдөржингөө сарчингээ жилжингээ татцсан. Хэлснэ сайн зүйлийг ганцхан хийгээд өө болохгүй байна. Баса болохгүй шүү дээ. Бид нар тэгэхээр яг нөгөө нэг одоо юу гэдгийг өөрийнхөө хүснээр биш хүний хүснээр амьдраад юм л дээ. Гадаад орчны хүн одоо намайг тгээ харчвал тий би энэ хүнийг тгчүүлэн гिचүүл гэдэг ч юм уу тий ингээл нэг хүнд таалагдах гэж амьдраад байгаа хөх. Тэгүн бо тэр нөгөө нэг одоо юу гэдгийг өөртөө өндөр шалгуур тавьчихсан тэрэндээ үржихдэхгүй болохоор стресстэй л сэтгэл санаагаар унаал ийм байгаад юм л дээ. Тэгэхээр тэрийг өөрөө л харахгүй. Яг бол хүн бяцлал хийдэг болохоор бусд төр төвлөрч яадаг. Хоёр нүд нээлттэй үед яг дүргэл бусд хүмүүсийг харж явдаг. Өөрөө энэ чи би яаж болов? Миний сэтгэлд миний юу бодож байна? Би буруу бодлооч юм гэдгийг боддгоо. Нэг хүнийг хараад шүүн. Тэгэхэд тэр хүнийг шүүхтэй биш. Энд чи өөрөө шүүгээд буруу бодлооч байгааг л ажиглах хэрэгтэй байхгүй. Тэгэхэр бяцлал хийдэг хүн яах вэ? Нүдэ ханаад өөрлөгөө чиглэдэг учраас өөр дээрээ төвлөрч өөрийгөө засч явдаг. Өөрийгөө тавьшруулж явдаг. Өөрийнхөө бодлыг өдөрч явдаг. Бяцлал хийдэг хүн өргөлж материалын зүйлс рүү анхаарал чиглэдэг. Уса бяцлал хийгээл үдэ нэгэнгүүт л дандаа босд руу. Бусад материалыг зөөсд руу. Ингээд ирэхээр хүн өөрийгөө орхид. Өөрөө энэ орхигддаг гэсэн үг. Миний сэтгэл яаж болоо, би яаж болоо, эрүүл мэнд яаж болоо гэдгийг бодож чаддггүй гэсэн үг. Үргэлж анхаарал ажил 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 үр хүүхэд хүүхэд тэр найз энэ аав ээж энэ хамаатансад нин найз нөхөд ажлын хамт олон гэж ботсоор ажгаад эн чи өөрөө тис өөр хүн болцсон юм чи төөрөөс. Өөрөө ойлгохоо болцсон. Яхаа мэдгээ болцсон. Эргэлзээтэй айцтай болцсон байдаг. Уул нь бол өөр дээрээ төвлөрч явж байлаа. Би чи айж байгаа юм шүү дээ. Өөний айц би гаргая. Тэ? Өө би чи юм буруу бодлооч шүү дээ. Энийгээ өөрчлөе гэж ингэж ухамсартай байх хэрэггүй. Хэрэвс түрүүн хэлэлт нь нөгөө бусдын одоо юу гэдэг нь бусдаас хараад тэ өөрийгөө одоо юу гэдэг өөрийгөө бодохгүй ингээл яваад байна гэдэг чинь тэ дотроо
би өөрөөсөө л айгаад байгаа байхгүй тийм. Нүур тулхаас л яагаад тийм. Юу юм. Тийм. Нүдэн анаа л өөр дээр төлөнгөд өөрийнх нь бүх асуудал бодогдох юм чи яах юм. Хар мянган бодол ороод ирэнгүүт л ёо ямар хэцүү юм болиг бяцлал чи юм тантай юм гэж. Угаасаа та энэ бодлыг бодоод өвч шүү дээ. Эннээс их одоо харин эн чин аз заа юу. Нүдэн анаа бяцлал нэгэд асар олон бодлоо таньж мэдчихвэл эн чин аз. Эн чин үр дүн. Яг гэж та одоо л ийм их бодлоод одоо л анзарч шүү дээ. Өмнө өдөр сар жилийн турш бодоод эндээ автчих явдснаа өөрөө ч ухамсарлахгүй өөрөө ч мэдхгүй. Тэгээл тэрэндээ өдөр шүнгөө заваад явчихсан. Тэгвэл одоо пүү энэ ийм байна гэж ажигласнаар та засах боломжтой. Оншоо тодруулчлаа гэсэн үг. Одоо эмчилж эхэл. Эмчилж эхлэхин тулд яг үйлдэл хий. Битгий яар. Битгий бод. Энд тэнд битгий яваач. Битгий мөнгөө өөр, цагаа өөр. Одоо суугаад өөр дээр ажил. Эхэл. Бүх эхлэх л хэцүү байдаг. Одоо шилбэр нэвтрүүлэхт орлоо гэхэд эхлэн л хэцүү. Эхлэхдээ сандарчих юм бол дуустлаа сандарна. Эхлэхдээ хөдөлгөөн тавих юм бол дуустлаа тавиад явдаг. Энэ бол хүний сэтгэл зүй. Тэгвэл эхлэхийн тавьчвал тэр тухайн зүйлийн 50% нь хичлээ л гэсэн үг. Тэгвэл бяцлаглаа эхэл. Та 50% нь хичлээ. Шууд өөрчлөж. Өнөөдрөөс эхлээ та энэ шатанд байсан бол өдөр их шууд өнөөдрөөс эхлээ сайжраа. Яг бол та үйлдэл хийж байгаа шүү дээ. А үйлдэл хийхгүй яг уу эмчээ байна. Хэдий өтл энэ яг уу үгүй. Амьдрал зөндөө асуудал байгаа болохоор та энэс доошлно. Яг бол нэл стресс. Нул хайц. Нул гондол. Нул буруу харилцаанууд, буруу бодлууд биш дээ. Энтэй ажиллаж эхлэгээгүй цагаас ажиллаж эхлэхгүй юм л тэгэл хүн ингээл нөгөө нэг төрөний хамгийн ихний ярьсан шиг өдөр болгоно ингээл ядраад байна гэдэг шиг. Өдөр болгоно сэтгэл зүйн дордол, биеийн дордол. Ингээл бодлон дордол. Автаад байгаа хөөх. Тэгвэл биднес энэ их стрессээ хажууд биднес ямар өөрийгөө сэргийх үйлдэл хийж байгаа байхгүй шүү дээ. Бүгд л ажил ажил гэж явчихна. Бүгд л гараал стресстэй орчих. Тэгвэл өөрийгөө сэргийх та тавьшруулах амьсгал хийж байна. Бяцлал хийж байна. Агаар сэлхэнд хэрэг гарч байна. Хэрэгцүү болж байна. Хэрэгцүү унтчих. Эдэн бүгдийг хийж чадахгүй бол та одоо биеийн хувь, сэтгэлийн хувь, оюун бодлын хувь та өвдцөө. Гэтэ өвдчихэд яваад байгаагаа өөрийгөө хацаалаад нуугаад явааддаг. Гаднаа зүгээр юм шиг царайлдаг. Тэ? Өвчөд яваад байгаагаа хацаалаад би завгүй байна гэж явааддаг. За дараа дараа юу сэтгэл. Тэгээд яах вэ? Эцсийн эц тартагтан тулж яж ирнэ. Намаг аваач. Намаг идгийгэд өвч. Тийм байдгүй. Та өөрийгөө тэ? Өвчлүүлчихэд би таны өвчлүүлсэн гэдгийг хэвээр байна. Тийм юм байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр бид хоёрын зорилго юу вэ гэхээр хүн болгонд өөрөө өөрийг нь идэх арга замыг зааж өг. Та өөрийгөө өвчлүүлсэн бол та өөрийгөө одоо идэгээ. Тэгж чадахгүй бол хинч таныг идэгээ чадахгүй. Өөртөө итгэх гэсэн үг хэвгүй. Хин нэгэнд найдах биш. Өвтчөөд эмчд очиод найдах. Сэтгэл зүгээр унчаад бяцлаглалын багшд очиод идэгээ гэдэг гэж найдах хэрэггүй. Ийм гигант гэж байхгүй. Эртэнцтэй байхгүй шүү. Хайвал. Эртэнцгийг та бүхэлд нь туулчаад эцэст нь яг миний өмнө би өөрийгөө л идэх байсан юм байна гэж суучна. Хид ими цагаа алдаад. Тэгэхээр өвчлөл одоо юу гэдэг одоо бид нар ингээл өдөр тутандаа стресс тэгэхээр одоо бүр тийм яриа өгдөртэй стрессээ хамаг идэсээ өхүүлчлээ гээл тэг. Тэр бол яг дотор бас явагддаг л байгаа хгүй. Тэг хүний эрүүл идэсүүд өхөөд ах юм бол одоо тэг янз бүрийн өвчлөл бий болно тэг. Тэр хавтар юу юу гэдэг тэг бүгдээрээ л одоо тэр хүний өөрийн энэ сэтгэл санааны өвчлөлөөс олоод үүсэж байгаа. Тэгээд тэр нь дараа нь ингээд одоо юу гэдэг өвчин хүндэрдэг ч юм уу тэг ийм асуудал бол одоо тэрийг өөрөө дотороосоо эмчилнэ гэдэг чинь нөгөө нэг эрүүл эсүүдээ те өөрөө өөрөө би дотроо одоо тэрийгээдэг олон болгож штэ. Тэгэхээр өвчин бас гэсэн илашрах боломжтой гэсэн үг штэ. Ер нь бол хүмүүс өөртөө эсээ өхүүлдэг тийм стресстэй өхүүлдэг те муу бод бодож өхүүлдэг. Хэрүүл урал хийж өхүүлдэг. За ингээд стресс өхтөг гэдгийг бид нас бол бүгд мэднэ. Бүгд итгэдэг тэрэнд. Сөрөг зүйл итгэдэг байгааз. Буцаад эсээ сэргэн гэдэгт итгэж чаддаг. Яагаад өвхөл болсон юм бол сэргийж болохгүй гэж. Тийм шүү дээ. Энд яагаад энэ сэрэхгүй нэ гэж итгэхгүй байгаа болохоор сэрэхгүй байгаа. А өхөн гэдэгт итгээд байгаа болохоор улам бүр өвхэд байгаа. Тэгээд хөксөрлтийн өвчтлийг хүн өөрөөсөө дотороос хурцтай явуулдаг. Сэтгэлээр онцсон хүн маш хурдан хөксөрдөг. А өвдсөн хүн маш хурдан хөксөрдөг. Маш хурдан эсвэл эд эсвэл нь өвхэд гэсэн үг. Тэгвэл бясал хийвэл яг уу сэргээрээ маш хурцтай сэргэж гэж маш хурцтай нөхөн сэргийж гэл. Угаасаа энэ бол бүр бодит байдал дээр бүр шинжлэх ухаач хэрэггүй бодит туршлага шүү дээ. Биднес гараа эсэхээр өөрөө
идэгдэг гэдэг. Энэ бол ИТС өөрөө сэргэж байгаа тэр өөрөө хангах дотоотоос хангаж байгаа л нэг бодит жишээ. Тэгвэл ягаад энэ идэгдэж олсон юм чи зүрх идэгдэж, хотоод идэгдэж, илэг идэгдэж болохгүй гэж. Боломжтой шүү дээ. Итгэх хэрэгтэй. Итгэхгүй бол юу ч итгэхгүй. Тэгэл нөгөө нэг угаасаа өвддөг гэдэгтэй итгэл улам бүр өвдсөөр ээж бол тэгэл ертөнцийг хална. Гэхдээ нэг зүйлийг хүмүүс сайн санах хэрэгтэй. Сүнс чинь мөнх шүү. Сүнс үргэлжилдэг шүү. Хизээч өгдөггүй шүү. Ахаалахгүй болоод амьдрал. Гэхдээ хүмүүс нэг л амьдрах юм чигээл хамаагүй байдаг. Тэгвэл дараагийн амьдрал сүнс чинь мөнх шүү дээ. Таны сүнс мөнх байхгүй. Дараагийн амьдрал руу та яг энэ хийсэн үйлээ аваад явдаг байхгүй. Тэгвэл ахаад зовно гэсэн үг. Тэгвэл яах вэ? Энд чээ сайн байх хэрэгтэй. Зүв байх хэрэгтэй. Эерэг байх хэрэгтэй. Тэ? Сайхан сэтгэлтэй, хайрладаг байх хэрэгтэй. Муу бодол, муу санаал, муугаар яриад, тэгээ муугаар төсөөлөл ингээл муу сэтгэлтэй яваад хэмэл танд л хортой шүү дээ. Өөр хинт хортой. Та өөрөө л хорлож байна. Өөрөө л муу бодол, бусдыг муугаар бодно, өөрийгөө муугаар бодно. Тэгдэж шүү дээ. Өөрөө ч гэсэн муугаар бодоод явчих. Бусдыг муугаар боддог хүн өөрийгөө муугаар боддог. Яг ялгаагүй. Дотоод сэтгэлээрээ бүх зүйлд ханддаг. Аа, өөрийгөө муугаар боддог хүн энэ материалыг ч гэсэн муугаар бодно. Хичнээн гоё аяг, хичнээн сайхан материалаар хийцмэсэн ч заа чимчтэй. Хуурамчлал үз, хятал үз. Хятад болохоор л муу юм уу тий. Ингээд бүх юм дээр энэ таны дотоод энэ хандлага сэтгэл чинь ажиллаж явна шүү дээ. Тэгэхээр та яг уу буцаад энэ цэрэг хандахаар энэ цэрэг хандсан хандлага чинь тань руу буцаад ирдэг. Тэгэхээр та энэ ахаа зовдөг. Ахаа зовхоор яг уу ахаад гомдлж эхэлдэг. Йоо гэж байна. Тэгэл энэ нэг чөтгөрийн тойрог чинь дуусахгүй. Аа төвдрөл бясалыг хийгээд байл энийг та ухамсартайгаар өөрчлөлөө дуусгадаг. Тэгээ бодит амьдрал дээр яг хүн яг тэр үнэтэйгээ тулж чадахгүй юм л да. Тэгээ үнэн дээр очихгүй тэгээ заа заа гэж одоо юу гэдэг тэгээ өөрийгөө одоо үргэлж надад хэрэггүй дээ гэж тэгээ ингээд бодоод байна. Тэр яг үнэтэйгээ тулах хэрэгтэй болчиход байгаа. Би одоо хэрэг ингээд сөргөөр бүх юмыг хардаг бол тэрийг одоо нэг үгүйсэхгүй шүү. Тий. Хүлэн зөвшөөрөөд би яг ийм байгаа юм шүү гэдгээ бодоод юм уу ингэж одоо өөрчлөхт хэрэгтэй байдаг л да. Тэгээ тэрнтэйгээ тулж чадахгүй юм л да хүмүүс. Угаса хүмүүс дандаа өөрийнхөө дутагдaltaй талыг нууж сайн талыг үзүүлгэж хичээдэг. Дутагдaltaй талаа үргэлж өмөрдөг, хаацалдаг. А ингэж байгаа цагт тэр хүн хизээч өршлөгдөг. А харин дутагдaltaй талтаа зоригтойгоор би угаса л ийм юм бэ. Би угаса л муугар боддөг юм бэ. Би угаса л ийм муу мэдрэмжтэй юм бэ. Ингэж би угаса л бие өвддөг юм бэ. Би угаса л төвлөрч чаддаг юм байна. Гэтэл хөлийн зүшээрсэн цагаас эхлээд та өөрчлөгдөж энэ хүлэн зөвшөөрж байгаа та энийг хүлэн зөвшөөрөөд үргэлж зов гэсэн үг биш. Хүлэн зөвшөөрсөн цагаас эхлээд эн чинь гээд хумхын тос шиг алга болдог байхгүй. Тэгэхээр хүмүүс хүлэн зөвшөөрөөс айдаг. Би зовчихно гэдэг ингээд яана би зовчихно. Бус хүмүүс намайг буугаар бодчихно. Буруу хэлчихнэ тэ. Ингээд үргэлж хүн өөрийгөө ингээд хаацайлж өмөөрч тэ. Ингээд явах юм бол тэр хүн баг байдаг юм дээл. Зүгээр л муу олмогоо хүлэн зөвшөөр. Би ч гэсэн бэлэлт хийдэг гэж би төсөв шүү дээ. Би уурладаг. А би айдаг. А би хаяа маш их буруу бодлыг боддог. Би хүмүүсийг шүүдэг. А тэгтээ би энийг өдрөрөгцсөн багсгаж байгаа гэж боддоо. Өдрөрөгцсөн засаж байгаа. А энэ л чухал. Төгс гэж байхгүй гэсэн шүү дээ. Бидний одоо бид нар өөрсдөө өөрчлөгдөхгүй бол энэ өөрчлөгдөхгүй байгаа тийм энэ сүрэг одоо юу гэдэг энерг тийм энэ чинь хамгийн их нөлөөлж байгаа зүйл бол тийм тэрэнд золиослогдож байгаа зүйл бол хүүхдүүд аа. Тэгээ хүүхдүүд одоо жишээлбэл гэр бүлийн харилцаанаас ч тэр тэгээд бас одоо ойрын надад яг нөгөө ойр хавьд тохиолдсон юм гэхээр одоо хүүхдтэй нөгөө төрсэн ихийн нөгөө нэг хямрал гэж ярьдэн шүү дээ. Тэгүн гот нөгөө хоёр дахь хүүхд ч юм уу гурав дахь хүүхд байлаа гэж бодоход нөгөө хүүхдүүдээ одоо өөрийнхөө тэр хямралаас болоод нөгөө хүүхдүүдээ одоо ингэж нөгөө дарангуулж одоо юм дарамтлаг тийм тохиолдол гараад байгаа тийм тийм. Тэрэн дээр хүүхэд их золиослогдож байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь нийгэм өөрөө бүр ингээд дөнгөж өсөн дэвчж байгаа хүүхдүүдээ ингээд бас энэ асуудал болов уу гэж бодож байна. Тийм. Тэгэхээр нөгөө хүүхэд ихийн хөвлөд бүрэлдэх цагаасаа л нөгөө мэдээ мэдээллийг гадаад орчлосоо ингээд хүлээж авч 5 метр хүүгээрээ дамжиж хүлээж авчдаг. Тэгэхээр тухайн хүүхдийн нөгөө 70 тухамсар ой санамжинд тухайн мэдээлэл сууж идэх учраас тухайн их хүн өөрөө ямар сэтгэл зүйтэй байна тэрийг ингээд яг нөгөө удмын нэг мэдээлэл гэж ярьдаг шүү дээ. Генийн мэдээлэл боёо. Тэр генээрээ дамжуулж ингэж хүлээж авчдаг гэсэн үг. Тэгэхээр ээж хүн, аа хүн ямар үлгэр жишээч байна? Гэр бүлдээ ямар байна? Тэрийг одоо хүүхдөл бол ерөөс яг үлгэрлэн дүүрэх гэсэн үг.
Тэгэхээр эцэг эхчүүд өөрсдөө амар тайван илүү зөв үлгэр дуурайл зөв дадал зуршлыг хүүхдэдээ ингэж олгож үлгэрлэж чадах юм бол хүүхэд яг л тийм юм гэсэн үг. За бас биднээсээ ийм тархины код гэж байгаа. Тархи кодлчдаг байхгүй. Сэтгэл жирэмсээ дарах гутрал гэж болж байгаа. Тархи гутрал гэдэг бодлоо кодлчаад шууд гутардаг. Энэ бол бүх зүйл таны сэтгэлээс хамаарльтай. Гутрахгүй өөрөө л гутрахгүй ээ. Зүгээр. Битгий гутрал гутрал чинь нөөр жирэмсээ дарах гутрал гээл гутраад ээ. Би яагаад жирэмсэн бидний дараач гэсэн хүмүүс маш гоё юм шүү дээ. Маш гоё ирэг, маш гоё өөдрөг, маш гоё байх боломжтой шүү. Хичнээн хямралтай байсан ч тэрийг яагаад тайвшруулж болдгүй? Хямарч болсон юм бол тайвшруулж болно шүү дээ. Аа, жимсний гутрал гэж бодсон юм бол яагаад би жимсний дараач гэсэн өөдрөг байна гэж яагаад бодчих вэ гэж. Ингээд өөрийгөө өдөртө чадах юм бол заавал тийм нэг юм те. Нэг юм заавал нэг жирэмсэн болчоод дараа нь заавал гутрах хэрэгтэй юм шиг бодоол гутрал руугаа яагаад бүгд ороод байгаа. Яагаад өөрийгөө өдөрч болохгүй гэж. Ягаад амьсгал хийгээ тайвшруулж болохгүй гэж зүв дадлыг өдөр болгон хийж болохгүй гэж. Тэгвэл гутрахгүй шүү дээ. Харин ч тэр сайхан амт махад ягаад гутраад байгаа гэдэг хүмүүс хэлдэг шүү дээ. Энэ сайхан амтныг хараад ягаад гутраад байгаа. Тэрийг бодох хэрэгтэй шүү дээ. Тэрийг бодож чадахгүй энэ гоё амтныг хараад би ч гутрах болохгүй шүү дээ. Чи гутрах юм байхгүй юм байна шүү дээ гэж бодохгүй. Энийг орхичоод анхаарал нөгөө нэг ёо гутрал тий чи хэрэгсээ дарах гутрал ёо гэдэг ингээд харчаа асуух хурцтай гутрал руугаа орно шүү дээ. Тархинда битгий юм код л заавал тийм байх хэрэггүй. Заавал тедэн насны синдром, эдэн насны синдром. Гүү штэ. Заавал синдром гэж тийм байх албагүй. Хүүхдүүдтэй нөгөө нэг тархинд нь сануулах эдэн насны синдром. Угаасаа ингэ гэдэг юм дөө гэж хүлэн зөвшөөрөл тэгэл нөгөөх нь нээр нь би тэгэд нэгэл ингээл нөгөө тэгдэнг ингээд байх штэ. Нөгөө нэг юу яах эрхлэл. Эрхлэл. Тэгэл ингээл үгийн дагаж гутраал. Тэгэл хүүхдээ өөрсдөө гутралуу нуруулаад заавал тэр насны гутрах хаалт байгаа мó. Заавал гутрах хаалттай юм уу? Тэ? Заавал нийгмийн стресстэг. Нийгэм мянган стресстэй байсан ч та энэ чинь тайван байх боломжтой. Яг би өнөөдөр нийгмийн стресстэйс би 50 явж шв. Би энэ чи дадлуудаа, бяцлаглуудаа арилсан сэтлээ өөрийгөө сайжруулах үйлдэлүүдийг хийж байгаа болохоор би нийгмийн стресс төртөхгүй. Энд чинь мянган хүн урж байгаасаа би энэ чи тайван байх. Таны тайван байдлыг танаас өргөхийн шалтгаан. Тэгэхээр нөгөө 9 минутын бяцлал тий 9 минут яг хэлэхэд болвол тий маш богинохон тий 9 минутын бяцлалыг ягаад хүмүүс хийж чадахгүй байна тий тэр төрөний хэлдгээр одоо юу тий өдөр тутамдаа муу зүйл их юм уу тий нэг юм хэвшсэн юм а хийгээд байгаа юм нэ сайн зүйл болох гээд ингээд дадал болох гэхээр тэрэндээ ингээд тий нэг удаа хиймгүйт ингээд гинт ингээд хамаг бий гэж чилдэг юм уу тий ёо энийг ч гэж чадахгүй юм ингээд ингээд явчихдаа тань тэр 9 минутыг одоо яаж өөртөө эрг болгож одоо хүмүүсийг одоо тий энэ хөвшил одоо 14 хоног байх уу тий ийм зүйлд оруулах уу за тий энийг болохоор баг багаар л хүмүүс их том юм бодож орж ирж том хийх гэж том хөдлөх гэж оролдоод ундаг өдрө болгон жижигхэн үлхий тэгээ жижигхэн үлхий хэр энэ үр дүнгүй юм шиг мөдгүй юм шиг санагдаад нөгөө яарад тэгээд өндөр хүлээлт тавьчих. Тэгээд цаа чиний хийвэл мэд болохгүй. Үрд үнгийн хурдан харах. Гэл тэгэл яг бах байдаг хийгээрээ. Тэгэхээр хүмүүс өдөр болгон жижигхэн жижигхэн үйлдэл өөртөө хийгээдээ. Туршил болго гэсэн үг. Тэгжээч л бага багаар өөрчлөгдөнө. Зүгээр өргөс авсан юм шиг юм хизээш өөрчлөгдөхгүй. Таны бодож байгаа шиг өөрчлөлт байхгүй. Хааж байхгүй. Бүх зүйл тгээс эхэлдэг, багаас эхэллээд дээшээ хахиж явдаг. Тийм болохоор тууштай, итгэлтэй, хичээл зүтгэлтэй. Тэгээд удирдлагтай. Тэгээ өдөрлөгтэй хэрэгтэй. Хүмүүс нөгөө нэг гэртээ хийгээд, буруу хийгээд тэгээд ингэ болохгүй болохоор заа за энэ бодлоо юм ингээд болчих чадахгүй мэн гэх юм. Чадахгүй мэн гэдэг юм ихтгэл өмнөшл суучаад, буруу ихтгэл өмнөшл суучаад гэдэг болохоор бас заавртай асуух хүнтэй тэг багштай явуул гэсэн үг. Хин ч үж болно заавртай юу байна. Таны сонголт. Бүх зүйл таны сонголт. Тэгэхээр энэ 9 минут бол маш богинохон хугацаанд хийдэг. Олон цагаар суугаадахгүй амар хаа чамаагүй хийчин ямар ч юм дүрм журм өөрийгөө барьж хорих юм байхгүй ч хэлээдээ хийх боломжтой. Тэгээд нэг хийгээд шууд мэдрэмж аав. Гэхдээ тэр мэдрэмж авчаад өө гоё юм байна болно гэчээд хийхгүй ч болохгүй. Хүн өөрөө яадаг вэ гэхээр буруу зүйл рүү бол их тэмүүлдэг. Бяцлал хийжсэнс зүгээр хэвчээс нь илүү амар. Тэгэхээр кинотой бүс тийм нэг комфорт зон гэдэг хүмүүс их ярьдаг шүү дээ. Тэр шиг тустай байх, тухтай бүстэй байх тал хүн тайван байж дээ. Тэгээд тэрнээс нь жоохон өөрчлөлтсөн юм гараад ирэнгүүт хүн тавгүй болж эхэлдэг. Тэ? Тэгэхээр өөрийгөө эхний ээлжинд тавгүй байдаг юм аа. Аливаа өөрчлөлт,
эхний ээлжинд жоохон төрчлөлтөнтэй тавгүй жоохон юм хичээлцдэг шаардлагатай байдаг. Гэхдээ энэ бол үүрд гэсэн үг биш. Бүх зүйл төр зурих. Эхний ээлжинд ийм байж байгаа цаашаага бүр гоё мэдрэмж, бүр гоё тайвшрал, бүр гоё төвлөрлийг аваа явуу. Энийг хүсчихвэл эхний ээлжинд жоохон зов. Угаасаа зовхгүйгээр бизнес эрхлэх гэж аахгүй юм хэлүүлнэ гэж аахгүй. Зовхгүйгээр хөөхт гаргад юм. Зовоод хөөхт гаргад тааш. Аа хөөхтэй гаргачаад дараа нь сайн өмөжлөлтэй болгочих юм бол яах вэ? Эцэст нь жаргана. Бүх зүйл таны сонголт. За тэгэхээр бас өнөөдөр хүрэлцэн ирж сайхан зөвлөгөө өгч бас ярилцсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд цаашдаа ажилтан ч гэсэн амжилт хүсье аа. За баярлалаа. За тэгээд эцэст нь хэлэхэд бүгдээрээ үйлдэл хийгээрээ. Тэр үед л хийж яддаг байж гээ дараа нь харамсан шүү. Хайрын сайхан цаг хугацаа тий хийжсэн би үдээд болно гоё үед. Гоё болсон байхгүй гээд харамсдаг. Цаг хугацаа маш хурдан. Нэг мэтгэл жил болсон. Тэгвэл тэр жилийнхаа хугацаанд үйлдэлийг өдрөөр болгон хийж хөвшүүлээрэ. Бүгд бяцлалд бас хамрагдаарэ. Бяцлал гэдэг нэр л байгаа учраас бяцлалын цаана асар том ухтгүй, асар том ертөнц үүсэж шүү. Тэрийг ороо таалын төвшөд ороорой. За жоохон босго өндөр хацтай өнө л орж ирнэ. За маш их баярлалаа үзэгчтэй. Ариун эрчим бяцлаглалын төвийн бас ариун эрчим гэдэг Facebook пэйж хуудсандас хандаж олно. Мөн доор хуцсны дугаараар бас ариун эрчим бяцлаглалын төвөөс мэдээлэл авах боломжтой байгаа шүү. Тэгээд хоёр багчаасаас утсаар мэдээлэл авч олно. Facebook-оор бас харилцаж болно. Facebook дээр бас маш олон контентууд байгаа. Тэрийг бас үзэж сонирхоод бас тэг ямар хөө байна гэдгийг бас харж болно шүү. Ингээд бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. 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 Өдрийн сайхан өнгөрүүлээрэй.